Сайн жишг гэдэг нь иргэн хүн өөрийн сэтгэл, зүрх, зориг, мөрөөдөл, шаргуу хөдөлмөр, тооцоо судалгаа, нийгмийн хариуцлага, үр ашиг, сэтгэл ханамжаар бий болгосон шилдэг бүтээмж, үнэт зүйл, тэргүүлэх стандарт юм. Энэ нь ямагт тухайн салбар чиглэлийнхээ улаан шугам дээр тэргүүлэгчийн байр суурийг тодорхойлж байдаг. Иргэд сонирхлоороо нэгдэж, сайн жишгийг бүтээж түгээх замаар хамтдаа урагшлах нь хөгжлийн хамгийн эрүүл бодиттой шийдэл юм. Сайн жишг бүтээж түүнийг хишиг болгож чадах юм бол бид улсын хөгжлийн жишгийгч дорнод нутгаасаа эхлүүлэх боломжтой. За орон нутагт хөгжих хамгийн их боломжтой салбар бол хөдөө аж ахуй. Ялангуяа ажлын байр орлогын хамгийн их багтаамжтай ийм салбар. Тэгэхээр бид юуны өмнө хөдөө аж ахуйгаа хөгжүүлж, дотоодын хэрэгцээг эко хүнсээр хангахад төр засаг гэхээсээ илүү иргэд бидний өөрсдийн оролцоо санаачлага их чухал харагдаад байгаа юм. Өнөөдөр бид наацхан дэрэгдээ бий болсон нэгэн жишг хэмжээнд хүрчихсэн өрхийн аж ахуйнуудын сайн туршлагыг түгээж масс үйлдвэрлэлийг бий болгох ингэж чадах юм бол хувь хүн өрхийн аж ахуйн хувьд ч орон нутгийн хэрэгцээг хангахын хувьд ч маш дөт зөв өгөөжтэй арга болж чадна гэж ингэж бодож байгаа юм аа. За ингэж бодсны учир одоо бидний хэдэн хүн өөрсдийн санаачлагаар дорнод телевизэд хүсэл тавиад, дорнод телевиз уриалган хүсээж аваад ингээд хамтраад за энэ хавьд байгаа мах сүү, эрчимдсэн мал, хүнсний ногоо, жимс гэн хатсан тариа, гахай шуу гэд чиглэл бас ингээд сонирхож яваа юм. За тэгээ өрхийн хүнсний ногооны салбараас 28-ын ногоо буюу Сүхбаатарын энх тулгын аж ахуйг бид нар эхний удаад онцолж байгаа юм. За сайн байцгаана уу. Намайг Сүхбаатарын энх тулга гэдэг Дорнот аймгийн аврах тариаланч Дорнот аймагтаа өсөж төрөөд өнөөдөр хүртэл энэ газар тариалангийн салбарт сүүлийн 13 дахь жилдээ тасралтгүй тарьж байна. Миний аавыг Жааван Сүхбаатар буюу Монгол улсын аврах тариаланч тэрний үр хөвгт байна. Миний зорилго бол өнөөдөр Дорнот аймгийн нийт 80 гаруй мянган хэрэглэгчдэд өдөр болгон шинэ ногоог хүргэхийг одоо зорж байгаа. Нийтдээ аймгаас 10 км-т хүнсний ногооны 16 нэр төрлийн хүнсний ногоог тарьж ургуулж 7 сарын 21-ний өдрөөс хойш өнөөдөр хүртэл хугацаанд Дорнот аймгийн иргэдэд өдөр болгон шинэ ногоог ченжгүүгээр одоо зах зээлийн үнээс хямд шууд тариаланчаас таны гарт өнөөдөр хүртэл хүргэж байгаа. За хүнсний ногоо тариалдаг өрх гэхэд Дорнот аймагт 800 илүү байна гэсэн тоо байдаг. Хашаандаа 0.7-гоо тарьсан хүнч за гаагаас тарьдагч бүгдээрээ л өрхийн аж ахуй тооцогдно. Яагаад гэвэл бид нар чинь цаашаа тэлж томрох бүрэн боломжтой манай хүнсний хангамжийн суурь. За эндээс энх тулгыг онцлсны учир нь тэр бол өөрөө төрийн албан хаагч. Гэхдээ энэ их ажлын хажуугаар өөрийн хөдөлмөр зүтгэлээр өрхийн ногооны салбарт бусдад хэрэгтэй тийм үнэт зүйл, зөв хандлага, стандарт бүтээж тэргүүлэгчийн байр сууринд хүрч чадсан энэ явдал юм аа. За энэхүү туршлага сургамжийг түгээж тэлж нутагшуулах юм бол ялангуяа өрхийн хүнсний ногооны хувьд бид маш их цаг хожиж бүтээгдэхүүн үйлдвэрлэлээ хурдтай нэмж чаднаа. Өнөөдөр хүнстэй аж ахуйн яамны хойно үр тариалангийн худалдаанаас онлайнаар худалдаа авч өөрсдийн туршлагаа хоригдлуулад ингээд 5 төрлийн тариусыг одоо өдөр болгон бас шинээр иргэдийнхаа гарт хүргэж байгаа. Үүний нэг нь болох нь Голландын энэ сортын орон нийт болцсон одоо 110 гаруй хоногийн болцтой болдог энэ тариусыг иргэдэд улаан буюу чихэрлэг юм шүүслэг тариусыг иргэдэд хүргэж байгаа бол мөн адил бидний хил занснаар Ховд аймагт ургадаг энэ Ховд Монгол улсын брэнд чухал болсон энэ Ховд аймгийн сүүлийн 60-70 жил тариалж байгаа Ховд аймгийн хар тариусыг Дорнот аймагтаа бас амжилттай тарьж ургуулж энэ жил хэрэглэгчтэй нийтдээ бид нэр 20 мянган тариус тарьсан байдгийг сорт болгоноос нь 4 мянган буюу 5 сортын тариус тариад өдийг хүртэл одоо иргэдтэй шинэ тариусыг худалдаанд гаргаад байна. За мөн бид нэр сүүлийн 7 жил тарьж байгаа
саримс юм ахтай саримс байдаг. Энэ бас иргэдэд хүргээд гатаагаад ингээд зах зээлд нийлүүлж байгаадаа бид нар баяртай байдаг. Тэгээ энэ одоо 10 сар гаргаад таны томооны үйлрэл ирэхэд бид нар бас нэг орон нутгатаа ургасан гарал үүссэн тодорхой бүх төрлийн ногоог хэрэглүүл бас иргэд мань таатай байх болов уу гэд цаашдаа энэ газар тариалангийн салбарт маш олон залуучуудыг Дорнот аймгийн гэр хороол амьдардаг, хашаанд амьдардаг, төрийн албанд ажилладаг маш олон залуучуудыг 3 үеийн аврах тариаланчийн хувьд бидний зүгээс бүх залуучуудыг уриалан дуудах, туслах, дэмжих, газар тариалан ногоо тарих арга ухаанд нь суралцахад хувь хүний буюу миний бие бол бэлэн байгаа гэдгийг энэ танай телевизэн хамт олоннотой амжуулаад хэлж байна. Энд нэг зүйлийг тодруулж хэлмээр байгаа юм. Өнөөдөр Доронтод бий болсон өрхийн үйлдвэрлэлийн шилдэг жишгүүд. За тэрний дотор энэ 28-ын ногооч байд юм уу? Энийг бол байнга ярьдаг. Тэгсэн мөртлөө түүнийг эзэмшиж өөрсдөө хэрэгжүүлж болох ямар зүйл вэ гэдэг дээр ч юм уу анхаардгүй энэ талаар бүтээлчээр хандаж чаддаг. Үе сошиалор, телевизээр за энэ юм хөдөлмөрчин шүү. Энэ ингэдэг хүн юм а гэсэн юм яриад жилийн жилд нөгөө хэдэн хүмүүсэл ингээд үзүүлээд явдаг. За тэгээ бусад үед нь марцчихдаг. За ажил амьдрал яг ингэж хөөсрөөд зурсаад байгаа. За бусад аймагуудад жишг гэхээр юмнууд бас цөөнгүй бий болчихсон байна. Харин хөдөө аж ахуйд хамгийн таатай манай Дорнот нутагт сайн жишгүүдийг бий болгож түүнээ түгээхийн оронд дор дороос нэг юм нухаад эргэлдээд байдаг. Гайгүй санаачтай яваа хэд нь болохоор дор үрнэл өөрсдөө томрох тэлхгээд үзээд байдаг. Одоо ч бид хамтарч технологижж тэлж байж урагшилдаг цаг гэдгээ хатуу ойлгох цаг болсон байна. За ингээд анги тулгаас ингээд жишээ аваад харахад хамгийн ихэнд борлуулалт их чухал юм а гэдэг нь харагдаж байгаа юм. Өөрөөр хэлбэл ердөө тавчхандаа тариаланчаас шууд хэрэглэгчд гэсэн ийм л ураа байна. Тэгээд анги тулга өөрөө ингээд лангууны ар зогсоод хэрэглэгчдтэй өөрөөр хэлбэл сэтгэл ханамжийн баталгааг өгч байна. За хардмын голж энэ 4 ил болж энэ тарус миний хүүхдүүд сайхан амсчих. Ямар тарус авж байгаагаа эндээс амсаад үзчих те. Шинэ ураасан болохоор гоё шүүслэг байгаа за. За ах нь уутанд хийж өгнө. Дорнот аймагт газар тариалангийн салбарт ажиллаж байгаа өдөр шөнөгүй завгүй ажиллаж байгаа тариаланчид маань тэрийн болгон ногооныхоо талбай дээр иргэдтэй хүрэхийн тулд заавал нэг супермаркет change гэдэг нэрийг зүүж иргэдэд одоо 500-аас 1000 төгрөгөөр килограмм тутамдаа хүргэдэг байсан бол энэ өдрөөс хойш өнгөрсөн 7 сарын 2-наас хойш бол бид нэр бөөний үнээр Дорнот аймгийн хэрэглэгчид маань их нутгийнхаа хөрсөнд ургасан Дорнот аймгийн мэрэгжлийн хяналтын шинжилгээ лабораторийн итгэмжлэгдсэн лабораторийн шинжилгээтэй хөрс ус үр тариа гэдэг бүх юм шинжилгээгээр иргэдэд ээлтэй органик хүнсийг нийлүүлэхийг зорж одоо та бүхэндээ хүргэж байна. За бид ер нь бол тарих хураахыг чухалд үзээд за борлуулалтын төгсгөлтөнд тавьчихдаг. Харин ч борлуулалт бол бизнесийн хамгийн том суурь соёл. За үүнийг анги тулга мэдсэн учраас хэрэглэгч бүрт бүтээгдэхүүнээ хүргэх контент дээр өөрөө төвлөрч байна. Нэгэнт ажил нь гарт ороод ирсэн учраас одоо ингээд супермаркет ч юм уу ченжийн гар дамжаагүй шинэ хүнсийг өдөр бүр харьцангуй хямд үнээр хэрэглэгчдэд хүргэх гол зорилго дээрээ төвлөрч ажиллах ийм боломж гарч ирсэн байна гэсэн үг. Тариаланчаас үйлдвэрлэгчид бүтээгдэхүүнээ шууд нийлүүлэх боломжийг бий болгох нь өөрөө бас нийгмийн хариуцлага итгэлцэл. Хэрвээ хэн нэгэн хүн хүнсний үйлдвэрлэл эрхэлдэг, эрхлэх бодолтой байгаа бол өөрийн борлуулалт, өөрийн тогтмол хэрэглэгчтэй болох хамгийн чухал юм байна шүү гэдэг нь эндээс харагдаж байгаа юм. За Дорнотод хүмүүс тарус тарьдаг, ер нь тарус тарихад их тохиромжтой нутаг. Харин анги тулгын тарусыг харж байхад тарих ногоогоо төрөлжүүлэх, за энэ дээр нутагсан сорт бий болгоод зах зээлийг нэг төрлийн бүтээгдэхүүнээр хангах нь бас зөв юм байна. Бид дотроо ингээд нэг нэгнтэйгээ өрсөлдөхтэй гол нь биш, цаашаа зах зээлээ дэлэх, одоо зүүн бүсийн аймагуд руу ч гэдэг юм уу гарах ийм боломж руу явах хэрэгтэй юм а гэдгийг сануулад байгаа юм.
Эний гол зорилго нь юу яах гэдэг вэ? Энэ жил ингээд нэг 50000 ширхгийг тарьсан. 40000 ширхгийг. Энэ одоо хятадч тарьж байна. Голланд тарьж байна. Тэгээ энэ хойно манай энэ хойно хөрс зэрэгэлдээ Орос тарьж байна. Би дандаа л фэйсбүүкээр л газар тариалангийн группүүд байгаа шүү дээ. А энийг бол хөдөө аж ахуйн яамны хойтлын үр худалдааны дэлгүүрт ингээ бэлэн ийм бакатлцсан өрнүүд бэлэн байдаг. Үнэтэй талдаа. Тэгтээ бол гайгүй. Тэгээд Монголд бол Уус аймагт бол нэг ийм яг гадна талын ийм шар хэрнээ доторх нь улааныг нодон жил нэг залуу тариад захиур цэгийн минийхээ очиж сурвалжилж байгааг би харсан. Тэгээ тэрнээс хараа за яг увсад гадна талын шарын тарьчлаа тий. Тэгээ ингээ үр нөгөө худалдаж авч явах явцад ийм үр гараад ирсэн байхгүй. Үнээр худалдаж авахгүй. Тэгээ ургалтын судлаад үзсэнгүүт бас нэг үрслэгээ хийх юм байна. Хоног нь арай урт юм байна. Тэгээ хүүгээр очиулаад үзсэн хүү нэг аав энэ бол ер нь их гоё юм байна. Сахар махартай хүмүүст. Чихрийн агуулмж 1.5%-аар ердийн тарвсаас бага байна гэдэг. Тэгээ үдсэн ах. Үзэхдээ би бас зоригтой ингээ 7 игнэ гэдэг чинь 4-5 мянган ширхгээ тарьчаад. Тэг яг иргэдийн сэтгэл зүй яаж хүлээж авах нь гэсэн аюу гой хүлээж авсан. Доронтой иргэд те. Сая янзын хүлээж авлаа шүү дээ. Хамгийн гол нь бид нэр засандарсан 3 сарын 18-га 20 ингээд үрсэлгээгээд гоё хийх хэрэгтэй. Би энэ хавар нэлээд дааруулсан шүү дээ. Удна. Энд чи 100 тоногтой орно. Тий. Нөгөө түрүүний нэг том тарвсны дараачийн хоног нь яг таарад ингэ таарж байгаа байхгүй. Тий. Тэр нэг ийм тарвс. Тэгээд ховдын тарвс бол үрээрийн шууд тарчихад бол ургацдаг гэдэг байгаа шүү дээ. Тий. Би энэ жил нөгөө 5 төрлийн тарвс тариад байгаа чинь ховдын тарвсыг үрээр тарьсан. Тэг сахар ургасан шүү дээ. Одоо энэ талбай баруун хойд талд байгаа. Энэ сахартай хүн гэдэг шиг зүгээр ээж мэдэх шүү. Тий. Энэ бүр хүн зорж ирээд тэгээ авсан. Энэ чинь бол миний хувьд ч гэсэн бол ер нь бол аюу баяртай байгаа. Би тэгээд Дорнот аймгийн хөдөө аж ахуйн газрынх нэг Дорнот аймагт нэгдүгээрт шин сорт гарч ирсэн. Энийг би гаргаагүй ч гэсэн Дорнот аймагт нутагшуулах гэж явж байгаа та нар ирж үзээч гэсэн. Харин цаашаалтай хөдөө аж ахуйн газрын Самбуу Баатар хөдөө аж ахуйн дарга Алмаа өшөө ингээд ажлын хамт олонны нэгдүгээрт ирээд үтсэн. Одоо бид нар нөгөө би сая хавар 4 сарын 27-нд Монгол Улсын ерөнхийлөгчийн хөвөлдөөр хүнсний аюулгүй байдал гээд Дорнот аймгийг төлөөлж засгийн газрын ордон зөвлөгөөнд явсан. Тэгээ тэндээс нэг юмыг л олж мэдсэн аахгүй. Өнөөдөр ингээд Монгол улсад ингээд нөгөө хавдар гээл хотоодны өвчин гээл яриа л. Ядаж бид нар Монгол улсад ургаж байгаа ногоогоо өдөр болгон хэрэглэгч рүү шинэ ногоо идвэл ямар юм бэ гэдгийг зорио. Тэгээ өнөөдөр тэр ченжгүй ногоо гэдгийг чинь ахна. Өглөө болгон шинэ хураагаал 3-4 цаг хураагаал өдөр болгон шинэ ногоол талбайгаас нь явуулалах. Тэгээ тэрний давуу тал гэвэл бас нэг сүүлийн 23-4 дахь хоног дээр явж байна. Тэгээ Дорнотын маань иргэд бас аюу гоёор хүлээж аваад. Тэгээ холоос чамаагүй зорж ирээд Улаанбаатар хотод амьдарж байгаа Дорнотын иргэд бас захиж мөр ингэж авч энэ тарвс чи Улаанбаатар хотод Дорнот аймгаас хэмт байгаа шүү дээ. Тэгээ ингээд зориод бас аваад байгаа нь хүнд нөгөө эдийн засаг материаллык биш ингээд сэтгэлийн урам өгчлөр чи хүн чи энийг би эрхчлийн тариалтыг өвлжөнгөөл тооцоолно шүү дээ. Тэ маш ихээр л тариалах. Гадны өнгө нь бол ийм ногоо юм биш үү? Орос тод ногоо орсорхгүй тийм ээ. Тийм орс. Тийм. Зөв. Ер нь бол тэгээд энэ шагуун дээрээс харахад биш үү? Энэ жил 20,000-ыг тарьсан гэж байна. Хин нэг нь тийм ээ. Ямар нэгэн ийм ногоогоор дагнаад брэнд болгоод ингээд зөвхөн аймаг дотроо өрсөлдөн гэхгүйгээр бүр гадагшаа гарах боломж бол зөндөө байна шүү дээ, тийм ээ. Тий, би одоо наад чи тантай нэгдүгээр санал нэг байна. Монгол улсад тарьсан төмсч гадагшаа гарах болцоотой. Тэг ингээ хүмүүс бас зарим нь ойлгохгүй хүмүүс энэ юу ярьж байна инхтлэг гэд ингэж бодож бодгоо. Бидний энэ жилийн дөрөв улиралтай ийм хөрсөн дээр тарьсан ногоо. Тэ эн чи өвөл ингээд одоо жишээлбэл халуун оронд гэвэл жилийн 360 хоног л ингээл хөрхий халуун төөнөөл байдаг ялаан ингээл үрждгэрээ үж байгаа. Манайх бол өвөл хөрс бас эрүүлжүүлэх болцоо гэвэл эн чи өвөл газрын гүндээ нэг 150-аас оргил үед бол нэг 150-180 см манай газар чи хөлдөж байгаа шүү дээ. Тэр явц болгоно л гоё эрүүл. Дээрэс нь биднэрт байгалийн баялаг гэхээсээ илүү өнөөдөр энэ 2-3 өнөөний ферм байна. Тэ та мэдж байгаа 8 байна, энэ манай ферм байна, энэ зүү айлууд байна. Бүгднгийнх нь малын бууц 20-30 жил хадгалсан хонь малын бууц энэгээр ингээд ховоогоор асгаад орж байгаа хөөх. Тэг нэг юм ингээд хадгаад ингээд том шарилж ургацсан.
Энэ одоо манай өхрийн баасны л буюу. Одоо бидний бордооны буюу багхгүй. Энэ. Яагаад гэвэл та нар хар ухаанаар бодоход өхөр өвс идээд боловсруулахын хувьд бол нөгөө ингээ бүдүүн тойморж ажиллаад бас үрээ шууд ингээ баасараа гаргадаг ч юм. Тэгээ ийм ногоог чинь одоо органик гэхгүй бол одоо ямар ногоог органик гэх те. Тэгээ нөгөө хөрс зэрэгэлдээ улс руу бид нар бол ижил ялгаагүй хятад улс тарьж гэн, Орос улс тарьж гэн. Бид нар нэг ногоогоо буцаагаад энэ гадагшаа гаргахын тулд мэдээж энэ манай мэрэгжлийн хэлтийн шинжилгээ байна. Тэр бүх сорьцон дээрээс үндэслэл гадагшаа гаргуул бүх юм ирүүл. Тэгээ манай нах цах Америк нэгдсэн улсад та мэдж байгаа 10 хэдэн жил амьдраад ирсэн нэг юм ярьдэн ш тэ. 200-300 км газар явж хурдны замаар явж очиж захын ферм дээр очиод сүүгээ аваад тарьж байгаа ногоог нь аваад одоо хөгжилтэй орны одоо хөрөнгөтөн гэх юм уу мөнгөтэй ч гэх юм уу одоо ердийн хүмүүс ч гэх юм уу очиж хэрэглээгээ хангадаг. Тэр чинь супермаркетад өдөр болгон шинэ ногоо бас ирж байгаа боловч гарал үүслэн тодорхой ногоо идэхийг бүгд зорддог болцсон үе. Тэгээ тэрнгөөрөө ч юм уу жилдээ Доронтой аймгийн 40 гаруй ирэхүүд 9 сарын 10-д гаргаад 20-д гаргаад өрхөө энэ дээр ирээл ногоо хөдөлтөж аваад өвлийнхөө ногоог базааж байгаа харагддیں۔ Манай дээр мундаг сах олон төрийн алуу хувийн хвшилт байгаа ах эгч нар ирж авдаг болцсон шүү дээ. Шар тарус задлсан тий. Тэгээд энэ нөгөө манай анх тарьсан 65 хоногтой буюу энэ нөгөө эртний. Тэгээ би энийг яагаад сонирхуулах гэдэг нь гэвэл энэ одоо юу гэдэг Хятадаас ч юм уу Оросоос ч юм уу энэ сортын тарус нэгдүгээрт орж ирэх боломжгүй гэж хэлчихвэл ер нь жоохон хэтрүүлэггүй баг. Тэ? Яагаад энэ тарус орж ирэхгүй ингээд нэг гайхамшигтай юм шиг инхтлэг ингээд тарьчаад байгаа юм бэ гэвэл энэ нэгдүгээрт энд тариад болцсон гүйцээд аймаг руу 10 км худалдаанд аваачид зарахын тулд маш их эрсдэл үлддэг. Хагардаг. Хальсан нэмгөө. Тэгээ яг бид нар ингээд айтайхан машиныхаа дээр юм нөгөө зулхаа молхоо дэвсэж хагаад очиж аваачиж байгаа шүү дээ. Тэгээ энэ яг ингээд аваачаа тариад үзэнгүүт Орос юм уу? Тэр энэ бол одоо Хятад таруулахгүй энэ бол. Тэгээд яагаад манайх ийшээ худалдаанд ирэхгүй вэ гэдэг шалтгаан нь өрдөөл энэ. Одоо амттай аюу гоё. Тэг анх гарангууд хүн болгоо одоо нөгөө тарус ч юм байна уу гэдэг. Ийм нэмгээ хальстай. Тэ үр нь одоо харж байгаа тэ. Итгэд их гоё юм байна. Тэ. Тэгээ энийг энэ жил худалдаж авсан хүмүүсээс хэлэхэд өөрхөн бүгд л нөгөө тарус ч байна уу нөгөө тарус ч байна уу. Тэгээ би нөгөө 5 сортын тариус тарьдаг шалтгаан маань гэвэл хамгийн сайн 2-оос 3 хамгийн сайн 2-оос 3 сортын Дорнот аймагта бүр нутгшуулаад иргэддээ бүр те ховдын хар гэдэг шиг те одоо Дорн говь морь Астрахаан гэдэг тарвсууд байгаа шүү дээ. Яг тэрэн шиг энийг нутгшуулахын тулд одоо үзэн шүү дээ. Яг хүмүүс янз бүрийн шоуга тарьж ил байна л та. Тэгээд нэг энэ нөгөө өрнийхөө ялгааг тэгээ орон нутгийнхаа онцлогийг за дээр нь ямар нэг тодорхой зорилготойгоор тийм ээ сууршуулна ч гэдэг юм уу өөрийнхөө брэнд болгоно ч гэдэг юм уу ингэж тарих юм хүмүүс их хуур харагдаад байгаа юм да. Нэг аргачлал технологи юм одоо хэлж өгдөг юмтан байдгүй тийм ээ өөрсдөө ч сайн ойлгохгүй тий ингэж л яваад байгаа. Тийм учраас хүнсний ногоонд бол яг ингээд бас төрөлжүүлээ тийм ээ. Луунж байж болно, манжинж байж болно. Яг ийм байдлаар ингээд төрөлжүүлээд мэдлэгчээд явбал бас их ашигтай харагдаад байгаа шүү. Тий, яг зөв таны хэлж байгаа. Одоо бид нар бол ингэдэг байхгүй. За миний хувьд жишээ нь бол нэг 16 төрлийн ногоог, хүнсний ногоог, нарийн ногоо болон энэ бүдүүн ногоог чинь тарьж байгаа. Тэгээ тарвс чинь бас инээдтэй. Хүнсний ногоог гингүүд нөгөө юун дээр гарал үүслийн бичиг бид нар чи авж байгаа шүү дээ. Энд чинь одоо онлайн захин болцсон. Тарвс тариалалтаа бүртгүүлчихэд тарвс ингээд хүнсний ногоон дотроо байдгүй. Тарвс чинь Монгол улсын хэмжээнд бүртгэлэн жимсхэн дотроо байдаг юм бэл. Одоо сонирхуулаад хэлэхэд Ховд аймгийн Буянт сумаас гараад Монгол улсын зүүн хязгаарт 2-3 мянган км-ийн цаана ирж байгаатай адилхан
Доронтой аймгийн ногоог бид нэр ядаж энэ 3 аймагтаа бид нэр брэнд тултлан тарих миний одоо чиний хүсэл зорилго. Тийм учраас энэ эхлэлээ тавихын тулд Доронтой аймгийн энэ хан уул, Зангаат, Ялалт, Пионер, Тээвэрчд гэдэг хашаанд тарьдаг, хашаанд амьдардаг залуу гэрүүл бүгд л одоо энэ 5 5 10 10 дахгүй ногоо тарих хэрэгтэй. Анхан шатны мэддэг. Хүн хашаанд тариад хувийн төмс тариад тэр хувийн төмс нь 10% болоод ирвэл хүн урамшаал тэр гашаанаас гардаг. Манай аавын түүх улсын аварга ногоочин банзан гашаанд л 10 хүүхэдтэй айлын анх 91 оноос хойш ногоо тариал өнөөдөр 3 хүн гуруула аймгийн аварга, улсын аварга болоод, сумын аварга болоод өнөөдөр бүгд гашаан банзан гашаанаас гарсан ийм улс аймаг улсын аварга ногоочтой байхгүй. Тэгэхээр би шууд энэ ногоо тарих сонирхолтой иргэдийг бол шууд л хэдлээ эхлээд нэг жоохон өмнөөс эхлээд эхлэлээ тавьчих. Дараа нь хамгийн сайн тарьж чаддаг ногоогоо одоо түрүүний хэлдэг шиг бусад зах зээлд гаргахын тулд маасаар тарьж зовлонгийн үзчихэж ингүүл эрсдэлгүй бид нэгдүгээр амжиргаагаа дэвшлүүлнэ, хоёрдугаар түн ардыгаа өдөр болгон эрүүл хүнсээр л хангах. Зорилго биелэх юм шиг. Хувь хүний хувьд ингэж бодож яв тий. Улаантай адилхан энэ ингээд эртийн яг адилхан. Яг тэрнтэйгээ адилхан нэг 65-аас 70 хоног ургадаг ийм арай саарл ийм жижигхэн тэгээд айгүй амттай тарвсан. Тэг мөн адил нөгөө юу гэж юм байхгүй. Гадаадаас экспортоор юм уу? Импортоор орж ирээд Монголд одоо орж ирээд одоо ченж гэх юм ингээд нөгөө нэмэн өтгөш ингээд зарах боломжгүй тарвсан. Үрийг оруулж ирвэл бид нэр тарьж л иргэд хэрглэж чадхаар одоо нөгөө юм бас нэмгээ алстай. Энэ яг зүгээр нэмэн алстай тийм ээ. Тий, энэ нөгөө одоо ингээд харж байгаа тий. Тэр хэдэн газараа хагарж байгааз ингээд хадгал нэгдүгээр таахгүй. Хоёрдугаар төрөл тээвэрлэл таахгүй. Тэ нэ ингээд ийм шүүслэг. Тэгтээ хамт нь гоё тийм ээ. Хайс нэмгэнтэй. Оо айгуу гоё болчихсон. Ийм чамин гэх юм уу? Ер нь бол би мэдэхгүй зүгээр дэлхий дээр хичнээн 100 төрлийн тарвс байдаг. Тэгээд эн чинь жишээлбэл Хятад улсын хойд Голланд улс эдэргээд ингээд байнга л жилийн жилд нэг эп нэг шин сортын өргөс тэмэг шин сортын тарвс те гаргаж идэх юм байна лээ. Одоо энэний хувьд бол одоо миний хувьд бол энэ бол одоо тийм нэг тансаг. Амт нь бол бүр янз. Тэг ингээ болцсон ингээ өрн юм гой хав харалцсан. Ингээд үрдэ ямар ч гутгаггүйгээр ингээл хумсаа зоохот л үрдэ боторж идэх юм сонь. Тэр ингээд одоо бид хэд энэ дээр бол одоо ерөнхийдөө үрийн болцсон янз юм байна. Ингээд 3 сортын тарвс, 4 сортын тарвс гэсэн үг. Шар, анхны амтад энэ. За 5 дахь нь гэвэл нөгөө манай Монгол улсын брэндчүүд энэ чинь ховд аймагт тарьж ургуулдаг тарвс. Энэ бол ердөө Монгол хүн энэ ховдын энэ тарвсынхан ховдынхан бид нар бас нэг бахархах болсон нэг тарвс байхгүй. 3-4 мянган км-ийн цаанаас 50-60 тонноор нь ачаад ингээ хагарахгүй ирж штэ тий хадгалал тааж. Тэгээ энэ бол нэгдүгээрт үрслэгээ ихгүй үрээр тарьж байна. Танал тайралтын зөв хийвэл ийм гой уруудаг тэгээ бас амттай. Ингээд тарвсны тухайд бол хэдлээ одоо 5 ширхэг тарвс. Энэ жилийн үед бол тарьсан тэгээд. Доронтын иргэд одоо бараг 28-ын тарвс гингүүт мэддэг болсон. Ховдын тарвсыг очиж үзв. Би бол ховдын тарвсыг очиж үзээгүй. Би ховд аймгийг ердөө очиж үзээгүй. Надад бол нэг ховд аймагт сайхан алим чав тарьдаг найзууд бий. Сайхан хуурай ах нар бий. Балжин юмгаа Төмөрбаатаргаа гээд Монгол улсын авраг тариаланчид ингээд ийм гоё. Энэ нөгөө ховдын тарвс чинь. Ховдоос яг хүмүүсийн хотоос авчирч байгаа шигоо энд яг тарьсан ховдын шигоо хоёрыг харьцуулж үзв. Үтсэн. Тийм ямар байна? Ховдын тарвс бол одоо юу гэдгийг ховддоо Улаанбаатар хоттой ч юм уу үнэхээр сайхан. Доронтод ч магадгүй ирүүл сайхан. Тэгвэл өнөөдөр хураагаад ингээд нэг 10 гаруй 20 тоног ингээд энд ингээд зарах гад байж байгааг нь харахад бол тэгээд юу гэдгийг амт чимц шүүс мүсээ алдчихад байгаа юм бол гэж хардээ. Хүмүүс яг би зүгээр
ногооч үнэ би яагаад энэ Ховд аймгийн тарвсыг нэг ч удаа үүсэх ирэхгүй. Яагаад гэвэл энэ чинь өөрөө 60 70 жил тарьсан юм баггүй. Хүмүүс ингээд миний тарвсыг аваад намайг нэгдүгürt магтаж байгаа юм шиг хүүх танаа тарвс ямар гоё шүүслэг, ямар гоё амттай юм бэ? Ямар гоё юм бэ л гэдэг байгаа. Тэгэхээр яг шалтгаан нь гэвэл миний тарвс Ховд аймаг нааша ирэх гэж 12 тонн Улаанбаатар хотод ирнэ. Улаанбаатар хотоос Доронтой аймаг чинь 670 км. Ирээд энд очиад тоноод буулгаад иргэдийн ам руу ортлоо бас нэг 10 гаруй 20 тоног туулчаад байгаа юм болов. Миний тарвсны амт бол ердөөл өглөө 4 цагаас 10 цаг хүртэл хураалаа. 12 цаг гээд 2хан цагийн дараа иргэдийн аманд очиж байгаа бол шүүслэг чихэрлэг. За ер нь хүн нэг талбайд олон төрлийн ногоо тарьж тарамдахаасаа илүү өөрийн гарт орсон зах зээлийн эрэлттэй за дотроо төрөл бүрийн сорттой тийм нэг төрлийн ногоог ихээр тариалж чадвал зах зээлч бэлэн байдаг юм байна. За хүнсний ногоог төрөлжүүлж хамтарч ихээр бас тариалж болно. За тэгвэл бизнес хөдөлмөрийн боломжийн харилцаач үүснэ. За хүнсний ногооны зах зээлийн тодорхой хувигч тэр хүн хангаад эхэлнэ. За энэ ийм хэлбэрүүд нэмэгдэх тусам орон нутгийн хэрэгцээг хангах нийлүүлэлтийн эрх үүсвэр бас томорч тогтмолж байна. За хэрв хэн нэгэн хүн их хэмжээгээр жишээ нь 100 тариалъя гэж байгаа бол 100 зөвхөн их хэмжээгээр тариа зогсохгүй бас төрөл бүрийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх ийм боломж нээгдэнэ. 100 бол одоо хамгийн их шимт хичээлтэй хүнс өдөрт 100-аас 200 г 100-гийн цэвэр шүүс уугаад байхад л амин дэмийнхээ хэрэглээг бүрэн авч чаддаг. За сортч бас олон янз. Мэдээж энд хүнд тарьж байгаагүй хүнд дагнаж байгаагүй хүнд бол дадлага хэрэгтэй, туршлага судалгаа үр дүн хэрэгтэй. Тэр нь анги тулгад бол бэлэн ингээд бий болцоход байж. За манай луунгийн талбайд ороод ирсэн байна. Бид нэр түрүүнд би нэг 16 7 төрлийн хүнсний ногоо тариалдаг гэсэн. Энэ одоо Монгол Улс аймгийн хүрээлэнгийн үр, улсын үр. Улс аймаг чинь луун, Улаанманжин, Хүрэн манжингийн үрийг гаргадаг. Тэгээ манай луун ингээд тарьчингууд хүмүүс танах яагаад ийм том луун чи яагаад ийм том ургасан бэ гэж ярьдаг хөөг. Монгол луун 100%. Тэр тусмаа Доронтой аймаг тарьсан луун. Луунг томруулах ердөө хоёрхан шалтгаан, хоёрхан орц бий. Хөрс маш сайн сул бай. Дээрээс нь луунгийн мөр хооронд зайн хол бай. Ийм. Луун яагаад ийм жижигхэн ургадаг вэ гэвэл жижигхэн үрийг зориултын бусаар хийгээд ийм шигүү хийчээд жижигхэн луу ургалдаг хөөх. Тэгээ ирээд харахад манай луунгуудын бүх лууваа хоорондын за ийм сөм, хагас сөм ийм. Тэгээ ингээд том ургадаг. Хоёр төрлийн луун тарьдаг. Энэхүү энд нэг солонгос луун гэдэг гоё чихэрлэг луун бий. Хаанаас нь ч сулгаасан ийм. Одоо ингээ өнөө маргаашгүй нэгцэн хураалт ихтэх гэж байна. Ийм гоё. Ногоо мас нь ийм гоё хагдраагүй. Тэг үл хадгалалт таа. Луун тарих гэж байгаа, гашаан тарих гэж байгаа иргэд бүр нэг залхуурахгүй бүр ингээд эмэгтэй хүмүүс ингээд бүр ингээд нэг нэгээр нь савхны үзүүрээр ингээд зааг нь ингэж хэмжиж яагаад ингээд ууггүй услахгүй бол луун 14-өөс 20 хоногийн дараа соёолдог. Луун тарьж үтсэн хүмүүс мэдж байгаа. Услаал байна 14-өөс 20 хоног ийм хар шороо услаал байна. Тэгжээж нэг ийм хялгас шиг хоёр ширхэг юм гараад гол навч гараад ирнэ. Луунгийн гол навч гараад ирвэл тэгээд за ер нь бараг бол өгөхгүй дээ. Зэрлэгийг аваад сах услаа л байвал. Инг тулгын энэ тарус луунгийн тухай яриаг сонсч байхад санаа авах нэг үнэт зүйл байгаа юм. За энэ бол бид нар зүгээр л нэг байж л байдаг луун тарус гэхгүйгээр хүнсний ногоо жишээлбэл луун болоод тарусыг хүн өөрийнхөө хандлага, харах өнцөг, сэтгэлгээ, ашиг орлогоо нэмэгдүүлэх, хөгжүүлэх ийм дата болгох чадвар эзэмших ёстой юм а гэж харагдаж байгаа. Ногоочин хүн бол зөвхөн ногоочин биш, шинэ хяндлага стандартыг бүтээж явах учиртай. За ногоочин хүний нэг гол зэвсэг бол зойр. Энэ бол ингэцгээ өөрөө барьсан 100 тонны зойр. За төслийн зойрыг бид нар бас хүлээдэг. Төслөөр зойр барьж ил байдаг. За гэвч орон нутгийн уламжлалт аргаар бас зойр барих боломж байдаг. Зойр хийя гэж зориглсон хүн бол инг тулхтай уулзахад сайхан хэлээд өгнө. За энэ ингээд
ашиглалтанд ороод 3 дахь өглөө ногоо хадгалсан 3 жил болж байгаа ногооны зойр, хүнсний ногооны зориулттай 80 тонны зойр. Тэгээ бүтцийн хувьд бол энгийн. Ердөө дан суурийн блок 30-тай автан. Технологийн хувьд бол хөрсний дулаан буюу газрын дулаан ашиглаж ногоогоо хадгалдаг. 100% жилийн 4 үйлрэл хадгалах, ногоо болон жимс хадгалах боломжтой зойр. Тэгээ энэ бол дандаа практикаас урган гарсан хэдүүл. Энэ бол одоо юу гэдгийг би хувь хүний хувьд шууд зохиогоод барьчаагүй. Энэ бол нэгдүгээр голцоо Орос технологи, газар доорх замилакын зойр гэж ярьдаг нүхэн зойр. Тэгээ энийг бид нэр одоо сүүлийн үед хүнсний ногоо тариалт хүмүүс нэмэгдүүлмээр санагдаж байгаа. Нэмэгдүүлэхдээ бид нэр өнөөдөр хит их үнэтэй зойр одоо жишээлбэл 2-300 сая төгрөгөөр зойр өрнө гэж мөрөөдөл одоо яваал ингээл баахан мөнгө одоод явдаг биш. Энэ бол энгийн гар доорх материалаар нийтдээ нэг 80 тонны зойр цемент бэм жоох өсөөгүй үед бол 56 сая төгрөгөөр баригдсан зойр. Бүх өртгөн карамара энэ ч дандаа 50-60 блок гэдэг хугацтай тий. Тэгээд үрдийн гадна дулаалга агааржуулт гэдэг. Ногооны зойр барихад ингээд барилгын бүтцийг бол бүх барилгачид барина. Бүр мэрэгжлийн өндөр түвшинд барина. Барилгачид одоо гарын дүүтэй хүмүүс бас. Тэг яагаад хин дуртай болгон зойр барихгүй байна вэ гэвэл ногооны зойрон дээр агааржуултын асуудал үүдээ. 1 м квадратд оногдох. Сорох, агаараа гаргах агааржуултыг л технологийн дагуу хийчих хэрэгтэй. Одоо би шууд энгийнээр ингээд тайлбарлчихлаар магадгүй маргаас зойр хийх гэж байгаа юм. Миний энэ агааржуултыг копи паст хийгээд тавил болохгүй. Өрхийн хэрэгцээний зойр гэж байна. Одоо маасаар тариалсан хүмүүсийн зойр гэж байна. Аж ахуй нэгжийн зойр гэж байна. Сургуулга цэцэрлэгийн тэр бүгд метр квадратд зохион байгуулж л агааржуултыг хийнэ. Өшөө энэс том зойр болох юм бол агааржуултанд дээр доор бас юмнууд гараад ирнэ. Технологи хувьд. Би яагаад энийг одоо нүүр ордом ингэж ийн гэвэл жилийн 4 үйлрэлд нэг ч тайн тавихгүй, нэг ч гал гаргахгүйгээр энэ зойр нь одоо 10 сарын сүүлээс ногоо хийгээд өнөөдрийн хүртэл ажилчдын хүнсний ногоо болон зах зээлд борлуулагдах ногоо 100% цэвэр органикаар хадгалдаг. Эрсдэлгүй. Энэ хавтан хэдэн үе вэ? Энэ одоо ингээд 5 үе. Энэ тэгээ бас нэг газрынхаа хүмүүнтэй яг харьцуулна. Харьцуулна. Эн чинь толон юм. Тий, манайх энэ зойр ярингууд ингээд идэв. Газрын хөлтөлт бол мэдээж хөрсний судалгаа байдаг. Ингээд жишээлбэл манай энд хамгийн гүндээ хэрлэн гол ойролцоо болоод юм уу өвлийн оргил идрээсийн үүтэнд нэг 150 санж юм уу 130-аас 150 санжил хөлддөг. Тэр хөлтөлт бол нэг 2 дугаар блокн дээрээс тэрнээс доошоо бол газрын дулаан тэр хөлдсөн хөлтөлт газрын дулаанаас 150 гэдэг өнгөт 3 блок гэдгээрээ 100-ны 60% нь газрын дулаан байгаа болохоор үндсэн хөлтөлтийн 40%-ийг 60% нь дийлээд халуун үүднийг харьшуулад үзэнгүүт яг одоо та бид төр ингээд сэрүүн байгаатай. Яг энэ температур идэвхсэн үүдэнд л хадгалагдаад үлдэнэ. Технологийн хувьд бол дулаалга хэрэгтэй. Дулаалга бол шинжлэх ухаан хөгжсөн одоо гадна басаатны хөөс, шилэн хөвөн юу гэдгийг те. Би бол энэ байгалийн шороогоор нь дулаалсан. Яагаад гэвэл миний учлалтай хатангууд зузаан. Ер нь бол хамтраад эдэн чун дундаа зойр барьж болно. За 280 сая төгрөгөөр төсвөөс зойр барьж өгч байгаа боловч зарим нь бас хөлдөж байгаа тохиолдолж байж байна. За ингэж их хөрөнгө зарахын оронд орон нутгийнхаа туршлагаар ийм бэсрэгхэн зойрууд бариад ногоочдод илүү хүртээмжтэй ажилласан дээр биш шүү гэх мэт өнцөг эндээс гарч ирж байгаа юм. Ер нь юмыг ингээд нүдээр үзээд хараад явхад илүү одоо өөр бодтой санаанууд гарч ирдэг л дээ. За хүн бүрт бол мөрөөдөл бий. Мөрөөдөлтэй бай гэж бүгд бичдэг ярьдаг. Хамгийн гол нь мөрөөдлийг эхлүүлэх явдал чухал байдаг. За хэн цаг алдалгүй зорьсон мөрөөдснөө эхлүүлж чадна тэр хожиж байна. Одоо 300-400 ширхэг алюминий мод тарилаа. Нэгтлэг би одоо 3-4 жилийн өмнөөс.
Энийг эхлэхийн тулд надаа нэг алдаа байсан. 4-5 жил бараг 10 жил дархиндаа тээж яваад орлого нэг ч хийхгүй. Монголд алим ургадаг, чавг ургадаг гэж сонсоол яваадсан байхгүй. Тэгээ 4 жилийн өмнө хамгийн ихнийхээ алюминий модыг Ховд аймгийн Болгон сумаас ингээд энэ чи 10 сая төгрөгөөр алюм чавганы мод авчих. Тэгээ аваад эний чи урахгүй үгүй юу гэвэл бас хэцүү. Тэгэл арчлаад өвлжөнгөө нойртой нойргоо хоноол туулаанд идүүлчих гээ. Тэгээ өнөөдөр 4 жилийн өмнөх тарьжсэн модныхаа хажууд ингээд зогсож жоохоо нэг 90 санттай нарийнхаа мод. Өнөөдөр ингээд 2 м хүртсэн жимсээ өгөх гээд. Тэгээ мөрөөдөл гэж ярьсных нэг юм ярил л да одоо тэгээд залуучууд найз нөхөд суугаад за найзууд одоо ойрын үед ямар мөрөөдөлтэй байна гэж өшөө жоох нэг 20 гаруй 24 5 настай залуучууд хүүхдүүдээс асууна. Хамгийн ойрын зорилго юу вэ? Гэхдээ ахаа би нэг эрх зүйч мэрэгчлээ эцэг их сургууль төгссөн сайхан цагдаа болмоор байна. Тэгээ энийг юу гэж холбож ярих гэж байна гэвэл 24-5 жил цагдаа байгуулалт би чи ажилласан өөрөө хүчний байгуулалт. Мөрөөдлийнхөө төлөө зүгээр л эхлэмээр. Ядаж өглөө гар дээрээс 10 сунаадаг, маргааш нь 20 сунаадаг, нөгөөдөр нь 50 сунаадаг болмоор. Тэгэд тэрний дараа цагдаа газрын болсон хүчний хаалгыг болоод тэнцэхгүй юу гэдгээ агаад дараачхаа мөрөөдөл рүү боломжтой боломжгүй харах хэрэгтэй. Яг тэрнтэй яг нэг адилхан бүгд л одоо тэр бом мод ярьж гин гашаандаа сайхан амьдрахын ярьж бүгдээрээ эхэл. Та Дорнот аймгийн хэмжээнд хуулиар олгогдсон эрхийнхаа дагуу 0.7 газар өмчилж авсан бол тог захилгаан хүлээгээд хэрэггүй. Одоо жишээлбэл аймгийн эрчим хүч холбогдоод улс ингээд тог тавьчихгүй мó надаа ингээд 0.7 газар маань аймгаас 10 км 15 км-ийн цаана олгочлоо гэд. Манай газар ялгаагүй өмчлөлийн газар ч тийм ч одоо төрсөө ээж аав ах トゥ бид нэр 15 айлын өмчлөлийн газар дээр бид нэр ирчээд байна. Өхөө хөгтлөө үр хөгтлөө өвлүүлэх газар واخгүй энэ. Тоггүй юу ч газар ирсэн, тоггүй усгүй газар ирсэн. Ногоо тарьсан, нарны гэрэл тавьсан, бонго залгадаг аккумулятораар энэ нууранд ирсэн усыг татаад энэ мод анх таригдчихсэн шүү дээ. Номтой фронтрийнхаа усаар эндээс ингээд нөө тог байхгүй газар ийм жижигхэн 12 вольтын ноцоосыг хэд шатаажж энэ модыг анх намар би суулгаж ирсэхгүй ихнэр хөвгдөх. Тэ. Тэгэхээр би нэг юм тодсон байхгүй. Ямар ч байсан энэ алим чавганы модыг мөрөөдж яваад эхлүүлсэндээ хожсон одоо жимсээ өгөх гээд байж байгаа байхгүй. Шатраар бол хожил. Тэгэхээр одоо би тийм юмны оргил түрээд юм уу тийм хүн биш л дээ. Тэгтээ ингээд хэлэхэд завгүй төрийн албанд ажиллаж чинь завгүй багш завгүй шүүгч завгүй прокурор завгүй гэж ярьдаг байхгүй бүгдээрээ. Зав байгаа. Бүх юм хөдөлмөрийн хуулиар ажлын 8 цаг, үсрээд 10 цаг, 12 цаг бүх төрлийн албан багш нар өдөр 12-оос 1 цагийн хооронд хөдөлж байгаа. Багш нар ялангуяа 6-7 сард ингээд амардаггүй гэж асуудлууд байдаг. Миний ээж насаараа багш хийсэн, ихч багш хийсэн бүгд л ногоо тарьдаг, жимс тарьдаг. Тэгвэл хүн болгон ногоо тарьдаг, жимс тарьдаг байх алавгүй. Жохон цагаа завгүй гэдэг цагаа өөрийнхөө хоббинд зарцуулах хэрэгтэй байхгүй. Тэгэл амжилт ойрхон юм шиг санагдаад байгаа. Тэгээ өнөөдөр 3-400 мод өнөөдөр жимсээ өгөх гээд 23 онд сагсаад л жимс өгнө. Энэ жил жимс өгсөн. Хавар одоо бид нар чи 9 сарын 10 хэдэн гэдэг чи зарим нэг жимс нь болцсон гүцээд унсан, зарим нь бол хавар цэцгийг гөвсөн. Яагаад гэвэл нялх модон дээр жимс суулгахгүй гэд. Модныхоо ирээдүйд том модноос их жимс авахын тулд энэ жил жимс авахыг аваагүй гэсэн. Одоо жимс сурах нөхцөл нь бүрдсэн. Хоошоо ингээд сэлэнгийн саваа ургастай хаалт мал бүх юм байна. За тэгээд давтаж хэлэхэд мөрөөдөл гэхээр түүндээ хүрэх алхмаа эхэлсэн үү үгүй юу гэдгээр л ялгагдаж байна. За хөдөө аж ахуйн яах аргагүй манай бүр үндэсний мөрөөдөл мөн хэрэгжих ёстой мөрөөдөл. Нөгөө талаар хөдөө аж ахуйн хөдөлмөрөөр хугацаа шаргуу ажиллагаа шаарддаг. За их ашиг гэхээсээ өмнө нийгмийн хариуцлага, үндэсний ухамсар, за уламжлалт ухааныг шаарддаг ийм онцлогтой салбар. Ер нь бол мөрөөдөлтийн хүнд бэрхшээл гэж байдаггүй юм байна.
За тэгээд мөрөөд айл болох эрт зориглож эхлүүлээ гэсэн үнэт зүйлийг л эндээс харж болж байгаа юм. За яг хий бүтээе гэсэн туршлагатай хүнд бол давуу нөхцлөөр газар олгох тал дээр бодлого эргэцэн өөрчлөлт хийх цаг бол болжээ гэж эндээс харагдаж байгаа юм. Жишээ нь голын эргээр л нэг цацрагна. Хурааж ашиглаж байгаа юм ховор. За тэгээд жимс мод ногоон тохиромжтой бүх газар ингээд эзэнтэй болчихсон. Ашиглаж байгаа юм бас ховор. Одоо энэ газруудаа эргэлтэнд оруулж хүнсний энэ хэрэлт хэрэгцээг хангахад хамтарч ашиглах нь бол одоо ч нэлээд тулгымдсан асуудал болоод байна. За Дорн таймагт бол албан бүртгэлээр 15,898.6 га газар хүнсний ногооны зориулалтаар олгосон ашиглаж байна гэсэн юм тоо байдаг. За жишээлбэл 2020 онд гэхэд эндээс ерөөсөө 120.5 га тариалт хийсэн дүнтэй. Тэгээ 15,898.6 га газрын 15,615.1 га аж ахуй нэгж хоршоо нөхөрлөл байгуулга гэх мэт 10 гаруй нэгжийн мэдэлд гэтэл тэд ердөө 16.8 гаад 2020 онд тариалсан жишээтэй. Харин иргэд өрхийн тариаламжт бол нийтдээ 103.7 гаад тариалсан. Энэ нь бас өрхийн тариалан дэмжих шаардлагатай гэдгийг харуулдаг байна. За өрхийн тариалан дотор бол гаагаас дээш газартай хүн бас цөөн. За хүнсний ногоонд ингээд төрөлжиж мэргэссэн өрхийн тариаламжтад одоо хоорондоо хорших, сүлжээ болох, за аж ахуйгаа өргөжүүлээд технологижуулах, хүлэмжийн томхон аж ахуй бий болгох, за боловсруулах үйлдвэрлэлтэй болох зэрэгт нь зориулаад шаардлагатай газрыг юуны өмнө одоо олгох хэрэгтэй байна. Өөрөөр хэлбэл чадаж байгаа хүмүүс тун яаралтай эхлээд газрыг нь олгоё гэсэн санаа. Бид нэр 15-аас 16 онд энд газар тариалан хүнсний ногоо тарих газраа аваад эхэлж исэн. Зарим газар маань нэг бус газраас онцлогтой гэвэл хэрлэн гол ингээд үер болдог. Одоо гол бороо ус ихээс болж хэрлэн гол маань эргээ халиад 15-6 он зарим газраа ингээд урах цалдаж исэн. Тэгээ энэ одоо тохоод 2 жил дараалал урах цалдсны үндсэн дээр 3 дахь жилээс нь бид нэр одоо энэ шороогоор далан босгож эхэлсэн. Тэгээ ингээд далан босгосон жилдээ ус орж ирээд доогоороо нэвчээд эхэлсэн. Тэгээд тэрний дараа жилээс энэ далан маань сайхан доошоо суугаад өнөөдрийн хүртэл ямар ч байсан үерийн уснаас айлтгүй ингээд шороон далан босгосных эрсдлээ өөрснөө урчилж хараад өнөөдөр бол энэ газраас амжилттай бид нэр одоо ногоо энэ жил бол энд голланд сортын 2 төрлийн Штүр Гартер гэх улаан сонгон ингээд тарьсан. Ямар ч байсан гол усны үерээс айлтгүй болж ингээд ургацсан амжилттай аваад яж байна. Биднэрт ер нь бол газар тариалан шинээр тарих гэж байгаа буюу шинэ хүнсний ногоо тариалгаж байгаа иргэд маш их газар голдог. Газар голно гэхээсээ илүү бид нэр олдож байгаа боломж нөөц болцоогоо ашиглаад үр тариа ургуулах, хүнсний ногоо ургуулвал маш том боломж байдаг. Магадгүй миний бодлоор энэ нэгдүгээрт эрсдэл боловч бид нэр эрсдлийг өөрсөндөө ашигтайгаар эргүүлснээр тухайн гол ус үер хайлаад ирсэн энэ чийг нь тааруулж хүнсний ногоо ургуулах нь магадгүй хүний хөдөлмөрийг хөнгөвчлөдөг байж магадгүй гэж би ойлгодог. За нийгмийн хариуцлага гэж бид ярьдаг. За энэ бол бүтээж бий болгосныхаа үр шимийг хүмүүс түгээх сэтгэл ханамж гэж бас хэлж болно. За бизнес бол авах биш өгөх ухаанч гэсэн ийм яриа байдаг. За өрхийн ногооны аж ахуйд ийм боломж байдаг. За хувийн хөвшил өөрөө жижиг гэхгүй, бэсрэг гэхгүй ингээд хүн салинжуулаад, чадварчуулаад за хөдөлмөр бизнесийн ийм харилцаа эндээ үүсгээд тэгээ хүний нөөцийн эрэлт эргэлтийг бий болгоод ингэж байж л одоо тогтолцооныхоо суурь нь болж чаддаг. За нийгмийн хариуцлагыг татвар даатгал гэсэн мөнгөөр үнэлэх нь бас ингээд өрөөсгөл болчиход байна. За нийгмийн хариуцлага бол товчхондоо хэлэхэд бизнесийн ёс зүйн хамгийн гол суурь зарчим. За өнөөдөр манай Хэрлэн сумын ногоочин Сүхбаатарын инх тулга маань ажиллаж байгаа ажилчдаа одоо сайхан шинэ өргөө цагаан гэр барьж өгч одоо ингээд
айл болгож байгаа юм байна. 3 айлыг айл болгож байна. Тэгээ одоо ингээд ажиллах хүчнээ доктортой ажилуулах ийм бодлого явуул залуу хүн ажиллаж байгаад баярлж байна. Одоо нөө төрүүлж ургасан чихнээс сүүлд ургасан ивэр гэж бас залуу улсууд зөв менежменттэй ажиллаж ингэж ногоочдын тоог нэмэгдүүлж байгаад их баярлж байна. Өөрөө тууштай залуу ногооч энэ олон жил ажилласан. Одоо доороо ийм сайхан багтаа болно гэдэг чинь Хэрлэн сумын аймгийнхаа ногоо күнсийн ногоогоор хангах одоо ажиллах хүчтэй болно гэдэг хамгийн чухал асуудал. Биднэрт ажиллах хүч маш ховор байдаг. Тэгэхэд ингэж бодлого явуулж байгаа бид нар цаашдаа биднэрт ч гэсэн сургамжтай ийм сайхан үйл явдал болж байгаад баярлж байна. Дээр нь одоо том компаниуд малчид одоо ингэж ажилчдаа гэр оронтой болгож идэг бол одоо ногоочин хүн яагаад ингэж болдгоо ингэдэг бас хараад бахарх сэтгэл төрж илаа. Одоо босод ногоочд маань ч гэсэн бас ингэ санаа авууштай байна. Бидэнд бас ингээд ажиллах асуудлаа шийдэх л хамгийн чухал. Энэ дээр нь авах ургацын тоо нэмэгдэн баталгаатай. Тэгээ энэ 3 айлыг ингээ гэр болгож 6 хүнийг ажлын байртай болгож байгаад нь бас их баярлж байна. Ингээ тууштай аз жаргалтай амьдарч нэг гэр болж гин гэсэн үг бодож байгаа эднийг. Тэгээд аз жаргалтай ажиллаа сайн хийж сайн сайхан явах байхаа гэж бодож байна. Ингээд амжилт хүсье энэ. За энэ их анхаармаар зүйл шиг санагддгийг хүн их анзаарахгүй. Энэ бол гэр бүлээс угшилтай хөдөлмөрч ийм хүмүүжил. Гэр бүлийн хүмүүжил бол асар их ороочтой байна. Хөдөлмөрч уламжил хэвшилсэн одоо анги тулгыг шударга хөдөлмөрөөр за алдарнаар албан тушаал биегээс ангид зөвхөн өөрийнхөө зорилготой хүрэх ийм хүмүүжлтэй болгож чадсан гэж ингэж харагдаад байгаа юм. За өнөөдөр энэ уламжил бол алдагдж байна. Залуу ногоочд их ховор болсон байна. Иймээс одоо хөдөлмөрч шаргуу тийм ээ зорилготой за багаар ажиллах чадвар хариуцлагатай хүмүүсийг бий болгох нэг боломж бол үнсний ногоо. За энэ үхний үндсэн эцсээс юу байдаг вэ гэхдээ зэрэг ердөө итгэл даах чадвар. Үүнийг үнэт зүйл болгож чадсан тэр цагт л улс оронч за аж ахуйн нэгжүүдж иргэнч хөгжиж байдаг ийм зүйл тогтолтой. Ер нь залуучуудыг ингэж уриалахад ер нь юм хэдийгээр одоо төрийн ажил хийж байсан ч хувийн ажил хийж байсан ч ер нь одоо завгүй маш их хөдөлмөрлөх хэрэгтэй, маш их тэмүүлэлтэй байх хэрэгтэй, сэтгэлтэй байх хэрэгтэй, төмний төлөө гэсэн сэтгэлтэй байх хэрэгтэй. За инх тулга бол яг өөрөختөө одоо аав нь бас улсын тариаланч Жавагийн Сүхбаатар гэж юм байгаа. Ах нь мөн Сүхбаатарын Батулга гэсэн одоо улсын тариаланч юм үе дамжсан, өрх дамжсан юм өрхийн тариаланч ажилсаг юм сайхан залуу байгаа. Миний хувьд бол яг ер нь аавтай нь бас ингээд одоо аавын улсын тариаланч болгоход бас газар тариалан дээр нь очиж үзэж судалж анхныхаа одоо ер нь өрхийн тариаланч гэдэг хүн ийм байдгийм байна гэдэг ийм сайхан анхны ойлголтыг бол авч ирсэн. Тэгээ инх тулга маань үнэхээр одоо хөдөлмөрч хажуугаар нь одоо төрийн ажил хийж байна. Хажуугаар нь одоо өрхийн тариалан эрхэлж байна. Чавсан хотынхоо олон мянган иргэдийг энэ сайхан эрүүл одоо хөрсөнд тарьсан ногоогоор хангаж байна. Тэгээд ер нь залуу хүн завгүй байх сайхан гэдэг энэ сайхан үлгэр жишээ болсон ийм залуу одоо хөдөлмөрч өрхийн тариаланч байгаа. За энэ аж ахуй эдийн засаг өрхийн аж ахуйн тухай яриан дотор бид заавал нэг юм оруулах шаардлагатай. Энэ ковидын сургамж. Ковидоос бид яаралтай сургамж авч нэг ажил амьдралдаа хэрэгжүүлэх учиртай. За энэ гол сургамж юу гэхдээ зэрэг ерөөсөө бидэнд байгаа энэ бодит байдал бэлэн нөөц дээрээ л тохирсон тэр стандарт технологиг суулгаад за ямар ч үед эрсдэлгүй юм хэвийн явах төсөрхөн ийм боломжийг л бүрдүүлэх ёстой маа гэж. За энэ бол малчин хөндөж анхааруул зохих, за тариалан хүнж анхааруул зохих, үйлдвэрлэгч хүнд анхааруул зохих. Тэгвэл өнөөдөр манай дорнотын хүн болгонд байгаа ийм боломж. За түүнээс биш тэр тэнгэрийн алсын юм яриад ингээд ганц нэгээрээ яваад байх бол бас хэрэггүй. Нэг л эрсдэл ингээд нийтээрээ цохигддог гэдгийг бид нэр ковидоос харсан. За өнөөдөр 2022 оны 9 сарын 22-ны өдөр Балжин нэм даш нэмтэй энэ оны бас 9 сар тохиолж байгаа бэлэг цаа өдөр манай 28-ын ногооныхон тэмдэглүүштэй маш сайхан өдөр болж өнгөрч байна. Учир нь гэвэл энэ газар тариалангийн салбарт Дорнот аймгийн иргэдийг эрүүл аюулгүй хүнсээр хангахын тулд
надтай одоо сүүлийн 5 жил хамтарч ажиллаж байгаа манай Батлага гэдэг хүү байна. Мөн энэ жил шинээр ажлын байранд орсон хавар 3 сарын 20-оос хойш ажиллаж газар тариалан хүнсний ногоо тарих арга ухаанд суралцахын тулд манай хоёр бас ажилчин хүүхдүүд байна. Бэлгүүнээ Баги гэдэг. Эдгээр маань бүгдээрээ сайхан залуу гэр бүлүүд мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвийг амжилттай төгсөж гарч ирээд инхтлэг ахтайгаа цуг хамтраад миний одоо ажилтан болоод өнөөдөр хүртэл амжилттай энэ жилийн ургацыг амжилттай бид бүхэн хурааж авсан. Тэгээ хүнсний ногоогоо амжилттай тарьж хураасны нэг өсөндөө ургацын баяр гэх юм уу өнөөдөр нөгөө талаараа хамт ажиллаж байгаа 3 сайхан дүүдээ өнөөдөр айл болгож иж өрн 5 антай гэрээр өнөөдөр мэлааж энэ хүүхдүүдийнхээ одоо ажиллах хөдөлмөрийг үнэлж бэлэг цаа өдөр өнөөдөр олон хүмүүсийг дуудаж салбарын олон хүмүүсийг дуудаж хамтран бид нар өнөөдөр 3 сайхан гэрээ хүлээлгэж өглөө. Тэгээ миний хувьд бол нийгмийн хариуцлага гэдэг юм бүхий л салбарт байдаг байх гэж ойлгодгийг. Өнөөдөр газар тариалангийн салбарт залуу болсон хүчин ногоо тарихыг шууд зориглож цанцуу шамлж орох нь бол нэгдүгээр нуугаад авах зүйлгүй ховор болсон. Тэр тусмаа хүнсний ногоо юу ингээд техник технологи биш дандаа гар ажиллагаагаар хийж явах үед манай залуучууд зориглож ингэж ороод өнөөдөр үр дүнгээ үзээд байжгаад миний хувьд бол сайхан баяртай байна. За тэгээд нийгмийн хариуцлагын хүрээнд иж өрн 5 антай 3 гэр өгж байгаа шалтгаан нь гэвэл өнөөдөр бид нар энэ хүүхдүүдийг цаашд ирээдүйдээ итгэлтэй алхах гэр орны дулаан байраар шийдэж байгаа нь цаашдаа итгэл үнэмшилтэй хамтарч ажиллах мөн олон залуусыг уриалаад боломж газар тариалан хүнсний ногоо тариалах салбарт ийм том боломж байдаг юмаа гэдгийг харуулах зорилготой ингэж одоо өнөөдөр энэ сайхан гэрээ гардуулж өгч байна. Ер нь бол манайх ингээд 28-ын ногоо гэдэг энэ 28 Дорнот аймгийн 8 дугаар огт байрлах нь 28-ын ногоог бий болгосноос хойш миний доороос гэвэл одоо сайхан Эрдэнэбаатар Нандаа гэдэг бас сайхан гэр бүлүүд өнөөдөр Дорнот аймгийн 10 дугаар буюу Ялтад өнөөдөр сайхан газар тариалан сүүлийн 3 жил бас гашаандаа хүнсний ногоо тариад амжилттай гэртээ буюу эхнэр нь өөртөө ажлын байр нэмэгдүүлээд сүүлийн 3 жил амжилттай явж байна. Мөн бид нэр энэ газрын дулааныг ашиглаж амжилттай зойр байгуулж энэ сүүлийн 3 жил дуршигдсны үндсэн дээр Дорнот аймагт төдийгүй Дархан уул аймагт, Булган аймагт манай зойрыг ингэж хүмүүс бариад онлайнаар холбогдоод амжилттай бас ногооныхоо зойрыг ногоочд бас ногооныхоо зойр ногоогоо хадгалаад амжилттай явуулж байгаа бас намрын налгар өдрүүдээр өнөөдөр хүртэл илэрхийлж байгаа. Мөн 4-р огийн иргэн Сүхбаатар гэж залуу бас миний доороос сүүлийн 4 жилийн өмнө бас хүнсний ногоо тариалах арга ухааныг суралцаад өнөөдөр Дорнот аймгийн Баян Түмэн суманд бас амжилттай ногоо тариад зөвлөгөөгөө аваад явж байгаа. Тэгээд за өнөөдөр бидний амьдралд ингээд харахад хөгжлийн том бодлого бичиг баримт гэхээс илүү хөгжлийг орон нутгаас иргэнээс өөрсдөөсөө эхлэе гэсэн энэ урс удас хамгийн бодиттой болж таарад байгаа юм. Зөвхөн дээрээс төрөөс чиглэлтэй урсгал бол хүлээгч хүртгчийн л армийг бий болгож байна. Хэрвээ иргэд ингээд сайн жишг дээрээ нэгдээд ингээд урагшаа явж чадах юм бол төр засгаас оруулж байгаа бодлого хөрөнгө оруулалтыг ч гэсэн зөв чиглэлжингээр ийм буур суурь бүрдэнэ. За мөн төр тавих, дээшээ тавих шаардлага эргэсэн өөрчлөлтийн санаачлагч тодорхой болж ирнэ. Ер нь яагаад энэ мэргэжлийн хүмүүс шатанд ажил хариуцсан энэ төрийн албаныхан үүнийг хийдэггүй юм бэ гэсэн асуулт бас гарч ирнэ. За эд хийхгүй байлаа гэхэд ер нь олон нийтийн оролцоо тэр итгэл үнэмшил дээр тулгуурласан за шин санаа, шин хандлага ойлголтыг бүтээхийн төлөө явдаг ийм иргэд нэгдсэн нөхцөлд энэ бүхэн зөв хийгднэ гэдэг нь харагдаад байгаа юм. Тэгээ яг шайгуугаа нэг бас 5 жил тариад янз янзын туршилт хийчихлээ шүү тийм ээ. Тэгээ ер нь тэгээд яг
мастералан яг нэг хүн нэг бүтээгдэхүүнээр бас бэрийн дуулгаа явуучих боломж байна. Гэхдээ хүмүүс бас тийм ээ өөрийнхөө хэрэгцээнд массын хэмжээнд ингээд тариалахад яг танай зүгээс ямар санаа оноо тийм ээ ойр зүрийн бас ямар дэмжлэг байж болохоор хүмүүс бас сонирхон ш. Нэг жоохон шавгаа тарчих юмсан. Одоо өөрийнхөө хэрэгцээг хангаас сурчих юмсан. Тийм ээ. Одоо хэрлэн, чоо болсон, зангаат, яалалт гээд бүх гэр хороолд амьдарж байгаа иргэд ногоо тарих бололцоот. Ногоо тарья бид нар ногоо тарьмаар байна гэд хинч хандсан 28-ын ногоо буюу Монгол улсын аврах тариаланч Сүхбаатар хаан хүүхдүүд бэлэн. Өнөөдөр би яг магадгүй олон нийтийн сүлжээ энэгээр ам гарч байгаа боловч өнөөдөр хуучин бид нар бол одоо миний аав бол цагаан аваа, баян уул гэд 2 дугаар хороо гэд жил болгоо хөрхи ногооны үрслэгийг нэг ч гэсэн ногоо тариачаа гэж өгдөг байсан. Одоо тэрнийх нь залгамж халаа болоод бидний хувьд бол өнөөдөр надтай найзалж нөхөрдөг найзууд маань байна. Над дээр ирээд ажил явдаг, хийдэг захилгаанчин, гагнуурчин гэж залуучуудын бүгд хашаанд ногоо тарьж байгаа. Амжилттай ч ургаж байгаа. Тэгээ зарим нь бас нэг орон нутгийн дэмжлэгээр хүлэмж авцсан тэрийг яаж арчлах уу гэд сэтгэлээрээ хэлж байгаа. Хэлээл явж байгаа. Тэгээд энэ бол зүгээр гол нь хүн завгүй биш. Ямар ч юмыг жоохон сэтгэл гаргаад дурлж хийвэл тээвэрчдгээд хаттай газар байгаа. Хаан улс сургуулийн цаана. Тэнд энэ ховдын шавьгааг нөгөө ингээд аваачаад нэг 10 хэн ширхэг үр ингээд хад чулуутай газар ингээд ухаж агаад нэг 20 санж ухаж агаад ингээд 1 м квадратад газар 10 хэн үрслэгээ тарихад тэгэл тэр айл нэг бутнаас нэг шавьгаа гэхэд 10 шавьгаа тий. Харсан шүү дээ өнөөдөр хар шавьгааны килограмм хамгийн багадаа 3 4 хил 5 хил нэг өрх 50-аас 60 кг тараас авчихад 2-3 ам бүлтэй айл бол зүгээр сар хуршайлаа ингээд хангалттай хангаж байгаа байхгүй. А би бол сэтгэл байвал тэр хүмүүс би ургуулнаа гэж сэтгэл байвал магадгүй би үрийг нөхөж бэлэн 23 оны тариалтаар тарьдагч улсууд байна, залхууч байна тийм ээ. За энэ бол яг нь мас юм. Хашаандаа ногоогоо тари нэг жоохон унсны ногоогоо өөрөө хадгалаад авчи. За цаана одоо яг энэ үнэхээр дотоодын хэрэгцээг дотоодын хүнсний ногоогоор хангах гээд байгаа бол өшөө ингээд төрөлжүүлээд томруулаад тийм ээ. Явах тийм бодол санаатай улсууд айгүй их байна. Өөрөөр хэлбэл санаад явж байгаа нэг байна, эхлээд явж байгаа нэг байна. Бүр одоо цааш нь томруулаад технологи шингээгээд төрөлжөөд ерөөсөө зах зээлийн нэлээд хэсгийг хангая гэсэн улсууд бас байгаад байна. Тийм ээ. Ингээд нөгөө ногооны маань нөгөө одоо үйлдвэрлэгчд маань нэг юм олон янз болчиход байна шүү дээ бас. Тий. Харин тий одоо тэгээд бид нар бол одоо энэ ердөө хамтарч бас юм хийж нэгдүгээр бас сурах хэрэгтэй. Хамтарч гэдэг үгийг ойлгож байгаа шүү дээ. Инхтлэг гэдэг хүн бол одоо төрсөн эцэг, төрсөн ах ингээл хувь хүн одоо энэ дээр нэг ногоо урваагаал, чарваагаал, хүүтэн сэргүүнд нороол, өвчлөл гараал юм болохгүй юм байна шүү дээ. Бас энэ алдаа оноотой тэгэл төрсөн ах тусалж байна, аав минь тусалж байна. Тэ би ч бас өөрөө нэг хэсэг сая 20 хэдэн жилийн хуулийн байгууллагад ажиллалаа. Хүнд хэцүү юмны ардл байсан. Яг уу ганц зориг давуулан биелүүлээд явж байгаа юм гэвэл нөгөө түрүүний таны хэлдгэр энийг л одоо цааш нь бүр үнэхээр түгээмээр байна. Бүр чин сэтгэлээсээ Дорнот аймгийн нэг иргэн луунгаа бүр ингээд луун гингүүд ганц луун биш байхгүй юу? Луун дотроо нөгөө 5 сортын тарус тарьдаг шиг жүүсний луун тарьмаар байна. Тийм байгааз хүнсэнд хэргэлдэг байна. Салаадны луун байна. Ингээд нэг хүн луундаг чих. Төмс гээд ярингууд нэг сайхан том аж ахуйн нэг компани нөхрөл хоршоон ч юм уу нөгөө элит гала санта гал улаан дээрэс нь амт төмсөж гэсэн тарьмаар байна шүү дээ. Шар манжин гэл ингээд бид нар харахад зах зээлээс ердөө нэг ширхэг манжаа аваад идж байгаа боловч хин ч ямар ч хэрэглэгч ямар сортын манжин бэ гэдэггүй шарл бол шар том жижигэн тухай ярьдаг байхгүй. Энийг мөн адил нөгөө мэрэгжлийн байгууллагууд энэ одоо хүрээлэнч байдаг юм уу те агр паркийнхан ч байдаг юм уу агрономч ч байдаг юм уу энэ мэдээллийг л түлхүү өгмөр байгаа. Яг түрүүний 5 тарвс шиг. Ингүүл Дорнотод зах зээл байна. Магадгүй өнөөдөр би Солонгос, Японд очиж хөдөлгүүр хийгээгүй ч гэсэн сүүлийн 7 жил маш эрчимтэй тариалсны хүчинд ингээ маш олон зүйлийг бүтээсэн байгаа шүү дээ. Энэ бид нар Дорнот Монгол гэвч зүгээр энүүхэндээ их чоо усан сум, хэрлэн сумынхаа хүрээнд ярихад боломж, сум болгоно маш их боломж. Би 90 цав гээд бид нар 90 цавын улаан ногоо гээд мөрөөнд ярьдаг юм халуун ногоо. Ялалт юм уу хевсэнд тэр хавийн айлууд бүгд помидор тариасаа гэж боддог.
бүгд помидор. Бүр өстө нэг ч айл үлдэхгүй помидор. Тэнгүүт нэгтлэг юуг солиороод байгаа юм бай чи наа чи улаагаад муут чинь гэд. Дондог юм уу дулмаа тэр цаатлын хороолд нь бүгд нөгөө гашуун чинжүүг тариад зүг. Улаан помидор гашуун чинжүү. Задгаа дуршлагтай 10 20 жил ногоо тарьсан хүмүүс нь саримсын тариад нийлүүлж холж гутгаад бантан шиг болгоод нөгөө ирээн цавын ногоо брэнд бүтээгдэхүү. Энэ хаанаач хүрдэггүй. Тэрийг яах ёстой нөгөө биержи худалдаа. Хивс ялдад тарьсан улаан помидорыг ирээн цавынхан худалдаж авах ёстой. Ирээн цавын тэр ногоо хийж технологиг хийж сурсан хүн Доронтой аймагт хамаагүй тэр улс орноос нь дэмжлэгийг аваад үйлдвэрлэх ёстой. Одоо бид нар ингээд мэддэхгүй ингээд захын ногоо дардаг энэ жимс ногоо дардаг тарьдаг дэлгүүрүүд рүү оронгууд яг тэр нөгөө бидний хийгээд байгаа ногоо хятадын савта шилдээр хэдэн зуун литрээр зардаг шүү дээ. Энийг нэгдүгээр хийж сурах хэрэгтэй байхгүй. За мөн жуус, луунгийн жуус гэдэг. Чихэрлэг луунг 10 20 гагаар яхад Монгол улсад зах зээл нь байдаг. Би нод нөгөө луун том ургуулад ингэсэн тэр Улаанбаатар хотод нөгөө луунгийн жуус хийдэг компани авъя гэж санал тавьсан. Харьцангуй тэдний нийлүүлэлт нь ихээр 20 тонн, 30 тонн, 50 тонноор нь шаарддаг. Би хоёр төрлийн луун тарьдаг. Солонгос луун 4 тонн явдаг. Улсын үрээлэнгийн шантайлыг 6 тонныг л авдаг. 10 тонн луун авдаг. 10 тонн луун чинь орлоо 11 сар оны өмнө зүгээр захын ногоо дардаг нэг эгчтэр очиод дуусчдаг. Олхон гээ супермаркетээр очиод хэрэглэгчийн гар дээр ингээ очиод дуусчдаг. Тэгэхээр би таны асуусан асуултанд бид нар энэ ногоог Доронтой аймагт ургаж байгаа юм л үү зайгүй сайхан төрөлжүүлж маасаар. Миний ганц зорилго бидний өрсөлдөгч гаднаас орж ирж байгаа ногоо Доронтой аймагт 100 ногоочд төрүүлэх л чин хүсэлт. Миний аав улсын аврах тариаланч аав маань Сүхбаатар гэдэг хүн Монгол улсад Монгол ногоо төслийн сэтгүүл дээр Монгол улсад Голландын Толстой гэдэг помидорыг Монгол улсад хамгийн анх гадаад талбай тариалсан Монгол улсын аврах тариаланч Доронтой аймгийн Жаван Сүхбаатар гэж байдаг би бахархдаг. За хүнсний ногооны өрхийн нэг аж ахуйгаар жишээлбэл одоо ийм боломж харагдаж байгаа. Энэ бол ерөөсөө хүн болгонд байгаа боломж. Тэр байтугай төрийн албан хаагч хүнч ийм боломжтой байж болно гэсэн ийм үзгээр харагдаж байгаа юм. За энэ бол ер нь та бидний цаашаа өсөж өгөх дата юм шүү гэдгийг бүгд ойлгох хэрэгтэй. За ингээд ер нь бол нэг жишг хэмжээнд очсон, заавал нэлээ шаргуу хөдөлмөрөөр босчихсон ийм аж ахуйнууд одоо нэгдээд өөрийнхөө туршлага дээр үндэслээд одоо төр засагт хандаж тодорхой саналуудыг хүргэх ёстой. За цаашдаа хамтрах шиг юм руу орох юм бол илүү үр дүнтэй. За ингэж ажиллахаас өөр аргагүй юм зогсолтын үед бид нэр ирчгээд байна. За бидний хүсэлтийг хүлээж авч бидэнтэй нэгдэж чин сэтгэлээс хамтарч ажилласан улсын аварга тариаланч Сүхбаатарын энх тулга, за түүний гэр бүл, за түүний ажилсаг хамт олонд баярлаж гялайснаа илэрхийлье. Сайн жишг гэдэг нь иргэн хүн өөрийн сэтгэл зүрх зориг мөрөөдөл шаргуу хөдөлмөр тооцоо судалгаа нийгмийн хариуцлага үр ашиг сэтгэл ханамжаар бий болгосон шилдэг бүтээмж үнэт зүйл тэргүүлэх стандарт юм. Энэ нь ямагт тухайн салбар чиглэлийнхээ улаан шугам дээр тэргүүлэгчийн байр суурийг тодорхойлж байдаг. Иргэд сонирхлоороо нэгдэж сайн жишгийг бүтээж түгээх замаар хамтдаа урагшлах нь хөгжлийн хамгийн эрүүл бодиттой шийдэл юм. Сайн жишг бүтээж түүнийг хишиг болгож чадах юм бол бид улсын хөгжлийн жишгийгч дорд нутгаасаа эхлүүлэх боломжтой.